Revenge Truth Happy Veritas шинжил өнчилгооны төв эрүүл Монгол хүний төлөө. Хүүхдүүд ахын орчинд халуун тогоо, битүү чанагч, будаа агшаагч, ус буцалгач, халуун хоол зайны уур, мөн халуун хоол зайг өөрлөгөө татаж, төлөгдөж, бэртэж гүнзээр байна. Иймд эцэг эхчүүд асран хамгаалагч нар нь анхаарал болгоомжтой байснаар инхрийн бяцхан үрсээ төлөгдөлтөөс 100% өртөлнө сэргийлж чадна. Байна гэдэг ганц тантай холбоотой зүйл биш, харин гэр бүлийнхэн өмнө хүлээсэн том үүрэг хариуцлага. Өвдсөн хойноо зовж, шаналж, гэр бүлдээ санхүүгийн хохирол үүрүүлэх бус эхлээд үрдчлэн сэргийлж сурах нь танд ухтуудаан эрхчлөөтэй амьдралыг бэлгэлнэ. Санхүүг цаг хойш тавилгүй Happy Veritas-ийг зориорой. Төлөгцөн газраа сахар түрхэх нь шарханд ням бактери үрчих таатай нөхцөлийг бүрдүүлдэг бол саван гутлын тос зэргүүд нь химийн бодис учраас төлөвтөлтийн шархыг улам нэмэгдүүлэхээс гадна бохирлож халдвар дамжуулдаг. Иймд эдгээр үйлдэлийг хийж болохгүйг анхаарна уу? Төлөгцөн үед та дараах анхны төслөмжийг үзүүлээрэй. Төлөгцөн хэсгийн хувцас, зүйл зэргийг болгоомжтойгоор тайлна. Хэрэв битэн наалдсан байвал татаж авч болохгүй. Төлөгцөн хэсгийг хүүтвтер усна 10-15 минут байлгана. Эсвэл лайтин алчуур тавьж болно. Цэг хүүт юмс хэрэглэж болохгүй. Төлөгцөн хэсэгтэр янз бүрийн тос, элдв бодис битий түрхээрээ. Мөн цэврэг хагалж болохгүй. Шархан дээр цэвэрхэн ялгаруу тайжилж тавьж болно. Эсвэл бинтэр орооч болно. Хөвөн тавьж болохгүй. Төлөгцөн тохиолдолд өвчин намдах юм уугаад эмчэд яаралтай үзүүлээрэй. Төлөгдөх гэж юу вэ? Төлөгдөх гэдэг нь ад, шингэн, химийн бодис Таа зэргийн болохоор эрүүл зүйлс цэцэн алдаж гэдэг хэлнэ. Төлөгдөлт нь хүний биеийн чухал эрхтэнтэй гол салхныг мөн хөдөлмөрийн чадварыг алдагдуулж цаашид хүлээр насанд аялдаа олон төрлийн хүндрэл гаргадаг хүнд гэвэл юм аа. Төлөгдөлтийн шалтгааныг авч үзвэл халуун хоол зай, галт өмөр, улаас чайл зэрэгтэл төрөл бүрийн халуун хайлнууд, халуун уур, үнс нуруу, мөн концентрац ихтэй хүчтэй шүлт зэргүүд татах ба туяаны нөхцөл дотор нарны туяа цэцэрлэгт оролцуулж байна. Мөн цахилгаан гүйлгийн улмаас хүний бие төлөгдөж, хэвдэл бэртэл агтална. Төлөгдөлтэй дарсны мохтой бүрчлөөр нь дөрөв зэрэг болно. 1-2 дугаар зэргийн төлөгдөлтэй өнгөс, 3-4 дугаар зэргийн төлөгдөлтэй хүний төлөгдөлт гэж ойлгогддог. 1-р зэргийн төлөвлөлттэй үед арс улааж үлдэн хүн цэвэрхэн өсөхгүй бөгөөд энэ үед арсны өмнөх хэсэг болох бүдээр үсэх үйлдэл байна. Энэ үед 2-3 хоногийн дараа
өдөр багсаж 4 хоноос шинэ бидээр өсөлдөж 6 хоноос саргуу эдгэрэлт явагдана. 2-р зэргийн төлөвлөлтийн үйлчлэл шинж илүү тод илэрнэ. Өдөрт ихтэй арс суулаад эпидермис хөндөж цэвэрэн өснө. Цэвэрүүн цайвар болох мах зэргийн булангартай шингэн агуулсан байна. 3-р зэргийн төлөвлөлтийн үед илүү хүмүүстэй гүн арсны бүх тавхрыг хамсан өвчл тавны дод өвцөн эдс үүсэх болно. 4-р зэргийн төлөвлөлтийн хамгийн гол төлөвлөлт бөгөөд арс булчин шүрмэс яц гэмтгийн хам дотор ирэх хүмүүстэй хүнцэн ажиллана. Төлөвлөлтийн 3-р зэргийг дээрний тавхрын гүний байдлаас нь хамааруулаад 3-ийн А болох 3-ийн Б зэрэг 3-ийн А зэргийн үед өдөрт мөхтөр үйл мэдээс сулрсан өөртөхгүй шахны гадаргуу бүрдэг ямар ч мэдрэлгүй мэдрэл нь алдагдсан байна. Мөн орчны хэдэд харцсан уу баг зэргийг хаван гэсэн байна. Төлөвлөлтийн 3-ийн Б зэргийн үед төлөвлөсөн гадаргуу цайвар бохор саарал хүрэнцэн тас харсан байдалтай мөн хураа хатуур болгоцтой байна. Төлөвлөсөн гадаргуу дээр дараа дахь цайраа дорхно амгалан энэ шинжийг микроциркуляцийн шинж гэж нэрлэдэг. Харин энэ шинж нь 3-ийн Б зэргийн үед үлдэхгүй. За шахны талбай дээр хандвал очих хэрэгтэй бөгөөд шахны талбай нь албан ёсны зарчим, эсвэл зарчим, гол хэмжээний схем, радиус хэмжээний мэт олон аргатай байна. Албаны зарчим гэдэг нь хүний албаны хэмжээс 1 кг үзээ, биеийн арсны 16,000 см-с 20,000 см орчим хэмжээ байна. Хүссэн бүр 1 алхам дараа нь хэмжээ 160-160 кг гэдэг. Энэ арга нь бие цохорсон, эдгэрсэн тохиолдолд ашиглах илүү боломжтой байна. Эсвэл зарчмын хүний бие ойролцоогоор 11 сегмент байгаад 1 сегмент нь 9 бүлт үүсдэг. Толгой хүзүүтэй 9%, 2 гар тос бүртээ 9% буюу 18%, 2 гурийн тос бүртээ 9% буюу нийлээд 18%, 2 шил тавхад байгаа нь 9%, уурцын 9%, зээчийн уурцын 9% ихэвчлэн 9% цавыг 1 гүр гэх мэтчлэнгээр 11 сегментэд хувааж тодорхойлдог. Бостны схем бол Бостны схемийн онцгой нь бүгд шигээр байдлаас нь марч бий гэсэн үг юм. Үндсэндээ ажилтсан ажилгүй байдлаас бостдээр үйл ажиллагаа хийсэн юм. Түлхүүрийн шахны өгөр хүний албаны албаны чухалны зүйл. Гажиг шүтгийн тэнцвэр, ус давсны шилжилцээ, хүчит төрөгчийн хангамж, өөрний үйл ажиллагаа, амьсгал, хоол боловсруулах хэрэгтний үйл ажиллагаа болон процесс ажиллагааны бүх юмд оролцдог хүч юм ба. Түлхүүрийн өвчнийг багцааны юм байна. Өвчний өвчин шоппын үе, хорц орлогын үе, сепсис буюу үжил хатлахын үе, эдгэрэлтийн үе гэсэн олон өвчтөд байгаас гадна шоппын үе дотор эмэгчлийн үе, эмэгчлээ алдах үе, докторцоо үе гэж ажилладаг. Эмэгчлийн үе 4-6 цаг үргэлжлэх бол эмэгч алдах үе 7-аас 8 цаг болж байгаа. Докторцоо үе 48 цагийн дараагаар эхэлдэг. Төлөвлөхийн өвчний хорц орлогын үе шинж тэмдэг. Энэ үед халуун үе, халуун онцгой гэсэн 39 цэсээс дээш нүртэл халуун орчлон суг цавин халуун үйлчилгээ 39 цэсээс их байх боловч биеийн бүсэн хэсгийн арсны хувь бүдээлэн өндөр биш гэдэг онцлогтой. Мөн тэгэх халуун үйл ухаан мэдрэл орчиндөө харьцан сулрын ухаан арга гарамж дэвэл хийм үзэн хэлтэв юм ярин зэрэг шинжлэх ухаан байна. Төлөвийн өвчний цусан үйлчилгээ хавтлах албаар энэ үед нь өндөр халуун чичрүүлэх хөрөн чичрэн халуун бүхэл их хөлөн Тэгэхээр хэвчээн дүндэр саа яагаад гэдэг нь өнөөдөр маш баг богино болсон. Төлөвлөлийн өвчлөлийн эдгэрэлтийн үеийн шинжилгээ. Энэ үед шарах цэвэр шиг арс нуугдж, өвчтөн өнхөрч багсаг болно. Цоорол өнхөрч, дураа цогцсон, үн өвчин төшөө болсон байна. Тамирт ихээс уул даггүй. Энэ үед төлөвлөлийн ба тактори хямд шинжилгээ байгуул өмийн эмчилгээ хийхэд гол сэргээл, сонирчтаа сэргээлт зэрэг эмчилгээ гол шин хийнэ. Амаас 100,000 амтаа төлөвчдийн цагаар дэлхийн дээвэр болсон үү. Тэр тухайн гэрээс 5 нас нь өгдөг. Ман гэртээ болох хол үйлдэл. Халуун тооны төлөвчдөд нь маш их байгаа учраас би дөрөвнөөс хэрхэн болох вэ? Тэр төлөвчдийн цагаар ямар арга хэмжээ авахгүй. Мөн төлөвлөлт гэж юу гэх талаар манлын багц гэсэн мэдлийг та бүхэн төрөөсөө хэлж байна. Манай жишээ. Манай бичлэгийг анхаарал хандуулсан 5 хүн байгаа.